21-р зууны шинэ Монголын агуу мөрөөдөл бол үйлдвэрлэгч орон болох. Сэлэм далайч ном сум магсан хүчтэй нь хүчгүйгээ дийлдэг тогтолцооны үед монголчууд дэлхийн талыг эзэлж явсан. Харин хэн үйлдвэрлэж бүтээж чадаж байгаа нь дэлхийд ноёлдог болсон соёлт нийгэмд хүчирхэг Монголын сүр хүч дэлхийд бүхэл эх орондоо ч хангалттай байж чадахгүй байгаа нь бодит үнэн. Сүүлийн 20 гаруй жилийн турш монголчууд өмнөд хөршөөс хоол, хүнс, гутал, хувцас гэх мэт хэрэгцээтэй гэсэн бүхэл зүйлээ хангаж ирсэн. Бэлэн зүйлийг худалдаж аваад ашиглах нь бидэнд амар байжээ. Үр дүнд нь эрээн хот хэрхэн хөгжиж байгаа нь бодит жишээ юм. Харин одоогоос хэдхэн жилийн өмнөөс бид үйлдвэрлэх ёстой юм байна гэдгийг ойлгож эхэлсэн. Төр засагч тэр, иргэдч тэр эдийн засгийг солонгоруулах талаар ярьж эхэлсэн нь монголчуудын хамгийн том дэвшил байлаа. Үйлдвэрлэгч орон болох үндэс суурийг тавихаар сэтгэл шулуутсан олон мянган үйлдвэрлэгчид араараасаа бүтээгч болохын төлөө хичээж эхэлсэн. Төлөвшөөгүй системд тогтолцоог бий болгохоор 60 мянга гаруй жижиг дунд үйлдвэрлэгч зүтгэж байна. 2017 оны байдлаар бизнес регистрийн санд бүртгэлтэй 155,065 аж ахуй нэгж байгаагийн 78,585 нь үйл ажиллагаа явуулж байна. Тэдгээрийн 77% буюу 60,330 нь жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт хамаарч байна. 60,000 гаруй жижиг үйлдвэрүүд Монгол улсын нийт ажиллах хүчний 72%-ийг ажлын байраар хангаж байна. Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэгчид байхгүй бол 906,495 хүн ажилгүйчүүдийн эгнэнд нэгдэнэ. Тэдний гэр бүлийг нийлүүлж тооцвол 2 сая гаруй хүний амьдрал энэ салбарын нуруунд дээр байдаг гэж. Хэрвээ жижиг дунд үйлдвэрлэгчид нэмэгдсээр байвал ажилгүй гэж статистикийн хороонд бүртгэгдсэн 92,400 хүнийг ажлын байраар хангах өргөн боломж байгаа гэдэг нь харагдаж байна. Жижиг дунд үйлдвэрлэгчдийн хамгийн их сонирхдаг салбар бол бөөний улан, жижиглэн худалдаа, гэр ахуйн бараа, машин мотоциклийн засварын үйлчилгээнд төвлөрдөг байна. Энэ салбарт нийт үйлдвэрлэгчдийн 48% нь орсон байдаг. Харин үл хөдлөх хөрөнгө, түрээс бизнесийн үйл ажиллагаанд 11% нь оролцож байна. Мөн 10% нь барилгын салбарыг сонирхдаг бол 9% нь боловсруулах үйлдвэрлэл үйл ажиллагааг явуулж байгаа байна. Тэгвэл 6% нь хөдөө аж ахуйн салбарт явуулдаг гэх мэтээр нийтдээ 9 чиглэлээр ажиллаж байна. Жижиг дунд үйлдвэрлэгчид нийгмийн амьдралд шууд нөлөөлөх ач холбогдол нь энэ юм. Харин улс орны эдийн засагт нөлөөлж байгаа ач холбогдол хангалттай хэмжээнд биш. Жижиг дунд үйлдвэрлэлд эргэлдэж байгаа мөнгө ойролцоогоор 200 гаруй тэрбум төгрөгт хүрдэг. За жижиг дунд үйлдвэр бол улс орны эдийн засгийн гол ирээдүй гэж одоо харж байгаа. Хоёр талаас харж болно. Нэгдүгээрт нь бол ямар ч том үйлдвэрүүд одоо жижиг дундаас бичлээс өөрхийн бизнесээс эхэлдэг. Тэгээ аажимдаа хүчирхэгжээ сайжраад ирэхээр тэр орныхоо эдийн засгийг хөтлөх, чиглүүлэгч гол одоо компани нь болоо явцдаг. Хоёрдугаарт нь жижиг дунд үйлдвэрүүд бол ажлын байрыг нэмэгдүүлдэг. Тэгээ ер нь дундаж давхаргахны одоо үйл ажиллагааны салбар байдаг. Тэгээд жижиг дунд үйлдвэрийг сайн дэмжиж өгөх юм бол дундаж давхарх хөгжөөд одоо чадвахчаад тэгээ аль улсын чадвах бол дундаж давхаргахнаар хэмжигддэг шүү дээ. Тэгээд дундаж давхарх чи өөрөө ядуу давхаргын бол чирээд өөдөн татаад ингээд ажлын байр нэмэгдүүлээд ингээд явдаг салбар. За дотоодын нийт бүтээгдэхүүн жижиг дунд үйлдвэрийн одоо оруулдаг хувь нэмэрч гэсэн бас зөндөө байгаа. Төсөвт ялангуяа бас төсвийн орлогыг бүрдүүлэхэд ч их чухал өөрөг гүйцэтгэдэг. Гээд жижиг дунд үйлдвэр бол эдийн засгийн одоо маш том салбар. Жижиг дунд үйлдвэрийн онцлог нь бол их мэдрэмжтэй байдаг байхгүй юу? Нийгэмд ямар одоо нөгөө бүтээгдэхүүн үйлчилгээ хэрэгтэй байна уу гэдгийг мэдрэмж сайтай тэрэн лүгөө ингээ хуураад явах боломжтой байдгаараа том үйлдвэрүүдээс бол даваатай байдаг. Одоогийн нөхцөл байдал ийм хэмжээнд байгаа ч цаашдаа өргөжин хөгжих бүрэн боломж бий. Тэд зөвхөн дотоодын зах зээлийг сонирхохоос гадна олон улсын зах зээлийг сонирхох учиртай. Хэрвээ олон улсын зах зээлд жижиг дунд үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ гаргаж эхэлбэл Монгол улс доллартай болно. Дан ганц ууд ургаагаас долларын нөөцөө бүрдүүлдэг байсан бол үйлдвэрлэгчид макро эдийн засагт нөлөөлж эхэлнэ гэсэн үг юм. Энэ бидний ирээдүйн зорилго гэж хэлж болно. Учир нь манай улсын экспортын орлогын 90% нь дан ганц уул уурхаагаас шууд хамааралтай байдаг. Тиймээсээ дэлхийн зах зээлд ашигт малтмалын үн хэлбэлцэхэд манай улсын эдийн засаг бүхлээрээ савлаж төгрөгийн ханш сулардаг тогтолцоотой. Ийм тогтолцооноос салах хамгийн ойрын боломж нь
жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх юм. Одоо Монголын зах зээл үнэндээ бол жижиг. Тэгээд их бараа бүтээгдэхүүн хятаас одоо ганцхан 8 хийж байгаа хүмүүс чинь татваргүй гахаач ирээд ороод ирдэг. Бидэртээ бол өрсөлдөхөд хэцүү. Одоо ингээд том дэлгүүрүүдээр бие баримт өгдөг маш олон хүмүүс байгаа шүү дээ. Тийм утгаараа бид нар одоо экспортыг дэмждэг том бүтцийн байгууллагатай тэр экспортын дээр илүү анхаарах, зөвлөгөө өгөх. Тэр одоо энэ гадаад харилцааны яам гэдэг чинь үн том газрууд нь одоо Монголын яг ийм үйлдвэрлэлийн бараа бүтээнд энэ оронд илүү сайн борлогдох юм байна ч гэдэг юм уу. Тэр ядтаа суурь судалгаатай баймир байхгүй. Үйлдвэрлэгчдээсээ судалгаа аваач, олон нийтэд судалгаа аваач. Энэ юу болохгүй вэ? Ямар асуудал вэ? Энийг яаж шийдэх вэ? Өндөө өөр бусад оронд ямар одоо арга замыг авч хэрэгжүүлээд идэх юм. Энтэг гэдэг их орн чинь барьцааг зээлүүдийг бүх банкуд нэмэгтэй бизнес хийдэг хүмүүст өгсөн шүү дээ. 1-2 сая төгрөгийг жилийн хугацаанд бүх зээл нь буцаан амжилттай төлөгдсөн. Тэгжээж тэр бичил бизнес буюу өрхийн бизнес гудамжны тэр хоол хүнстэй тэр үйлчлэгээний бүх юмуд гарч ирсэн байдаг. Тэр бид нар тэр гадны орнуудыг аягүй цаас судлах хэрэгтэй болов гэж бодож байна. Буцаагаад манай Монголд үйлдвэрлэгчдээс илүү борлуулдаг хүмүүс нь илүү ашиг олдог тал байдаг. Ер нь яг үйлдвэрлэгч хүмүүс потолгосоо дэш гарахгүй байгаа нөхцөл байдал ч ерөөсөө л Монголын хэдэн том компаниуд байна. Бүтээгдэхүүн зарж өгнө. 30% ч аавна. Яг зах зээл дээр адилхан үнээр зар. Би чиний зарж өгсөн 30% аавна. 40% ч аавна гэдэг. Гэтэл үйлдвэрлэгч хүн чинь бэлэн материал бараа бүтээгдэхүүн хятад хэлгэж орж ирээд эсвэл хятадаас захаас юм аваад орж ирээ 2-3 дахин нугалдаг хүмүүс биш шүү дээ. Бид нар чинь 30-40% ашиг харж яддаг хүмүүс байдаг. Гэтэл энэ жинхэнэ үйлдвэрлэл хийж байгаа хүн ганцхан 8 хийж байгаа хүн хоёрыг ялгаж салгах хэрэгтэй байгаа. Энэ бол одоо өнөөдөр маш чухал толгомцсон асуудал. Тийм ч утгаараа манай өнөөдөр үйлдвэрлэх үндсэн одоо төвшөндөө одоо байх ёстой хэмжээндээ байж чадахгүй байна. Одоо тэр гараадаа тэр зээл одоо жидүүгийн янз бүрийн холбогдолтой асуудлууд нь яг зөв хөндө очихгүй байгаа даа. За ер нь бол жижиг дунд үйлдвэрийн салбар маань өөрөө бол яг ингээд аж ахуй нэгжийнхээ хувьд бол бараг 80% нисэлтэй. Тэгээд 80 энэ хувь бол байнга ингээд тогтвортой л яваад байгаа. За тэгээд дээрээс нь тэр 80% ингээд задлаад үзэхлээр жижиг дунд нь маш бага. Одоо ердөө нэг бараг 70% нь бол бичил болчиход жижиг дунд нь бол ердөө нэг 30-70% байдаг. Тэ ийм одоо дүр зураг харагдаж байгаа. Тэгээ энэ ингээд тенденц маань өөрөө бол ингээд бараг 20 жил ингээд үргэлжилсэн. Ер нь бол манайх бол бичил компаниуд л 2-3 хүнтэй тий одоо энэ компаниуд давмгаалсан ийм эдийн засаг болчиход байгаа юм. Тэгэхээр ийм эдийн засгийн хувьд бол энэ өөрөө айгу буруу зохицтой болчиход байна л да. Тийм учраас одоо манай жижиг дундын үйлдвэрлэгчдийн GDP-д оруулдаг хувь нь маш бага. Ердөө нэг одоо 25 гэж тооцоолж байгаа боловч тий 25-д хүрж ийн үгүй гэдэг дээр бол бас жоох хэрэгэлзээтэй болчиход байгаа байхгүй. Яаж одоо энэ дотоодын бүтээгдэхүүндээ жижиг дундынхаа үйлдвэрлэлийн одоо энэ юуг нэмэгдүүлэх вэ? Хувийг нэмэгдүүлэх вэ гэхээр нэгдүгээр дундуудыгаа томруулах хэрэгтэй байгаа тий. Дундууд нь томорж жижигүүдийг татаж гаргаж ирж байгаа. Жижигүүд нь өөрөө бичил компаниудаа ажиллах ийм шаардлага байгаа юм л да. Тэгэхээр бодлого маань өөрөө болохоор дандаа жижигрүүлэх бодлого байдаг. Их олон компаниуд байгуулагддаг. Яг ингээл одоо жижиг дундын сан зээл олголоо гэхээр дахиад нэг олон бичил компаниуд байгуулагдчихдаг тий. Тэдний үйл ажиллагаа нь тэзэр тогтвортой байх боломжгүй. Эдийн засгийн хувьд ингээд тооцоололоор үзэхлээр боломжгүй байдаг. Яг бол зах зээл нь өөрөө аягүй жоохон, авж байгаа зээл нь аягүй жоохон, ажиллаж байгаа хүмүүс нь жоохон одоо шинжилэл хийх боломж байхгүй. Жижиг болоод тэгэхээр арай боломжтой болж байна. 50 ажилтан гэдэг бол өөрөө арай өөр шүү дээ, тий. Тэгэхээр 50 ажилтандаа болоод ирэхээр тодорхой хэмжээний бүтээгдэхүүн тогтвортой болоод ядаж дундуудынхаа хэрэгцээг хангах, бэлтгэн нийлүүлэгч болох тэр ингээд бодлого ингээд дэмжиж явж байгаа. Тэгжээж нөгөө дундууд маань бол яг жинхэнэ одоо тэлэх тий экспортын бараа бүтээгдэхүүнээ гаргах одоо яг энэ шинжилгээ оруулж ирэх, инновац оруулах энэ бүх юм хийх хэрэгтэй. Тэгэхээр ингээд бодлого өөрөө ингээд жижигрээд дагтсан тэр дундуудад тэр жижигүүдэд оруулах энэ одоо зээл нь өөрөө хүртээмжгүй болоод эхэлж байгаа юм л да тий. Тэгээ бид нар одоо яг ингээд судалгаа ингээд хийгээд үзэхэд бол энэ зээлд бол 73 хүн оролцоог байна л да тий. Тэгээ 73% нь одоо оролцоог асуулга авсан одоо 1000-аад гаруй эмэгтэйчүүдээс. Яагаад оролцоог байгаа юм бэ гэхээр тэр 31% нь энэ хөтөлбөрт итгэдэггүй гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол төрд ямар итгэл өгж байгааг нь ер нь бол харуулж байгаа юм л да тий. Тэгэхээр энэ утгаараа бол бид нар одоо аюу зарчмын асуудлуудыг ярьж байгаа. Нэгдүгээр жижиг дундын сангийн өөрийнх нь хөтөлбөр нь үйл ажиллагаа нь хөтөлбөртэй уялдаатай байх хэрэгтэй. Засгийн газрын 5 жилийн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх хөтөлбөртэй уялдаатай байх хэрэгтэй. Тэр хөтөлбөр нь өөрөө улсын их хурлын одоо энэ эдийн засгаа төрөлжүүлэх, эдийн засгаа бүсчлэхтэй энэ одоо бодлоготой бол бас уялдаатай явж байгаа. Тэгжээ жижиг дунд нь яг тэр бодлогыг хэрэгжүүлж явах хэрэгтэй байхгүй. Тэр хөтөлбөрийг хэрэгжүүлж явах хэрэгтэй. Товчхонд жижиг үйлдвэрийн ач холбогдол эд шидийг бид хангалттай хэмжээнд хүртэж чадахгүй байсаар байна. Тэгвэл тэднийг макро эдийн засагт нөлөөлдөг болтол дэмжих үүрэг нь төрд бий юм. Төрөөсөө жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан байгуулж зээл олгож эхэлсэн.
Тус сангаас 2009-оос 2017 оны хооронд улсын хэмжээнд нийтдээ 7540 төсөлд 742.2 тэрбум төгрөгийн хөнгөлөлтэй зээлийг олгосон. Үүний үр дүнд 40,628 ажлын байр шинээр бий болж 25,418 ажлын байр хадгалагдсан үлджээ. Харин 2018 онд Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгосон зээлийн тодорхой хувийг эрх мэдэл, албан тушаалтнууд авчихсан гэх асуудал нийгмийн анхаарлыг татаж эхлээд байгаа. Засгийн газраас хийсэн шалгалтын хүрээнд илэрсэн зөрчил олон хүний бухимдлыг төрүүлж байна. Ийм асуудал үүссэн хэдий ч Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн үйл ажиллагаа зогсох ёсгүй. Хэрвээ энэ дэмжлэгийг зогсоовол Монгол улс үйлдвэрлэгч орн болно гэсэн хүсэл мөрөөдөл чигээрээ үлдэх эрсдэлтэй. Мэдээж жижиг дунд бизнес эрхлэгчнүүд бол өөрөө эрсдэл өндөртэй орчинд ажиллаж байгаа. Ягаад гэвэл бид нар чинь шин санаа, шин сэдэлтээр тодруулж шинээр эхэлж байгаа бизнес, шинээр эхэлж байгаа бүхэн өөрөө эрсдэлтэй. Хоёрдугаар хөл дээрээ тогтоогүй болохоор гадаад эдийн засгийн бол дотоод эдийн засгийн өөрчлөлтөнд бол маш эмзэг байдаг. Энэ агуулгаар эрсдэл байнга явдаг. Энэ эрсдэл байдаг болохоор төрийн дэмжлэг, төрийн тэр татаасын бодлого нь бол зайлшгүй. Тэр татаасыгаа өөрсдөө шууд хийх үү, тэр татаасыгаа арилжааны банкудад олгох замаар хийх үү гэдгээр сонголт. Засгийн газар бол арилжааны банкуд хямдхан их үүсвэр өгөх ёстой болж байгаа тийм. Эцсийн зээлдэгчтэй магадгүй 6% очих ёстой бол магадгүй наан нь бол 3-2% хүүтэйгээр их үүсвэр тавих ёстой. За тэр зээлдэгч маань бол эрсдэл өндөртэй харагдаж байгаа бол энэ эрсдэлтэд би батлан даалт гаргаж байна. Энэ бол чухал бизнес. Энэ бол явах болцоотой гэж бид нар хааж байна. Энэ дэмжих ёстой салбар байна. Гэтэ энэ зээлдэгчид та нар их хүсэл өгөө. Барьцаа хөрөнгийн асуудлууд бол дутагдал гарч байгаа бол тэр хэсэгт нь бол бид бүхэн төр батлан даалтын гаргаж байна гэд нөхцөлийгөө бол бас зөвлөгөөлөх механизмууд нь бол нээлттэй байгаа. Гол нь тэр механизмуудыг л банкнда олгож өгөхсөөр энэ асуудал яг эрсдлийнхээ хувьд менежментийн хувьд банкны хийдэг менежментэд тэгтээ яг эцсийн зээлдэгчд очиж байгаа нөхцөл нь яг одоо энэ сангаар гарч байгаа шиг нөхцөлтэй байх болцоонууд бол нээлттэй. Жижиг дундын зээл энэ бол огт буруу зүйл биш. Өмнөөс болоод бас энэ зөв явж байгаа төрийн бодлого би ингээд татчихаасаа гэж бас бодохгүй байна л да. Одоо манай энэ Ганбаатар гишүүн бол бас энийг ингээд яриад явдаг. Энэ бол ерөөсөө буруу зүйл биш. Ер нь бол жижиг дунд үйлдвэрлэл гэдгийг одоо юу гэдгийг ирээдүйд та биднийг тижээх бац суурай л гэж ойлгох хэрэгтэй. Би энийг өөрөө дамжаад ирсэн хүн би өөрөө мэдчихэж штэ тий. Ямар одоо жишээлбэл одоо 2000 оны ихээр одоо 90 оны сүүлээр энэ төр бол иргэд одоо юу гэдгийг арилжааны банкудаас зээл авах боломж маш хомс байсан шүү дээ. Тэгэл BVS мөнгө төгрөг зээлдэг одоо юу гэдгийг хүү өгөхтөл одоо 20-30% хүүтэй жилийн хүүтэй ийм л байсан. Гэтэ одоо бол бас ч гэж одоо бас давуу талууд бол байгаа гэж хэлээ. Макро эдийн засаг үйлдвэрлэгчдээс хамаардаг. Олон улсын зах зээлд ашигт малтмалын үн хэлбэлцэхэд Монгол улсын эдийн засаг ажирдгүй болох тогтолцоонд бид нэг алхам ойртох юм. Өнөөдөр төрөөс дэмжлэг авж байгаа жижиг дунд үйлдвэрлэл ирээдүйд Монголын төрд дэмжлэг үзүүлэх аврал юм.